Үзэгч та бүхнийг амлан айлтгая. Би сэтгүүл Бадарчин Жаргалмаа. За энэ нар үзэгч та бүхэнтэйгээ уулзуулж студид ярилцахаар байгалийн ногоон хөгжлийн яамны төрийн наримчгийн дарга Батболдыг урьсан байгаа. Ингээд урилгыг хүлээж авч хүрэлцсэн их баярлалаа. За баярлалаа тань урьсанд. Нэг зүйлийг тодруулахыг хүссэн юм. Өөрөөр хэлэх юм бол Монгол улс анх удаага ойн цэвэрлэгийн хөтөлбөртэй болсон гэсэн. Энэ талаар та тодруулж өгөөч. За тэгэхээр Монгол улсын ойн одоо хөгжил 90 жилийн түүхтэй юм байна. Энэ жил тэгээ 9 сард одоо 90 жилийн ойг тэмдэглэх гэж байна. За энэ хооронд одоо ойчдын маань хийсэн ажил маш их байгаа. Тэн дотроо зүгээр бас нэг арай бага анхаарч ирсэн асуудал нь ойн цэвэрлэгээ юм болоо да гэж. Тэгэхээр яг Монгол орн бол ойгоор их баян биш. Нийт нутаг дэвсгэрийн 8% нь ойтой. 18 саяга ой байгаа юм. Тэгээ энийг одоо байгалийнхаа жамаар энэ маань бол нас биеийг гүйцэтгэх юм байна. Мөн одоо байгалийн янз бүрийн үзэгдлийн улмаас одоо мод зод ундаг, одоо хатдаг, эсвэл одоо хорхоо түүмэрт өртдөг те энийг цэвэрлж яахгүй болвол ойн өөрийнх нь экосистемд оройтдаг. Ийм хандлагатай байдаг юм байна л. Тийм учраас энийг одоо байгаль орчин ногоон хөгжлийн яамны шинэ удирдлага бид нэр бол онцгой анхаарч өнгөрсөн жилээс судалгааны ажлууд хийлгээд манай ой судалгаа хөгжлийн төвийн судалгаа хийгээд Монгол орны нутаг дэвсгэр дээр хаана ой цэвэрлэх шаардлагатай байна, хэдийн хэмжээний талбай байна, тийм ээ, тийшээ замтай байна уу, замгүй байна уу, цэвэрлэгээнээс ямар хэмжээний одоо мод материал гарах нь гисхэн бүх юмыг нь бол жилийн хугацаанд судлаад өнгөрсөн 2 сар засгийн газрын хуралд оруулаад ойн цэвэрлэгээний хөтөлбөр батлагдлаа. Тэгэхээр ойн цэвэрлэгээний хөтөлбөрийг ер нь судалгааны ажлууд ихэр тусгагдсан байгаа бол тийм ээ. Тодорхой хэмжээнд судалгаа өндөр суурьтай үнэн зөв байж энэ ойн хөтөлбөр цаашдаа бас бодиттойгоор хэрэгжих боломжтой байгаа. Тийм. Тэгэхээр ер нь бол за цэвэрлэх шаардлагатай ой хаанд байна вэ гэдгийг судалсан. За ямар хэмжээний талбай байна вэ гэдгийг судалсан. За Монгол орны хэмжээнд нийтдээ 14 аймаг, нэг Улаанбаатар хотын нэг дүүрэгт цэвэрлэх шаардлагатай ой байна гэдгийг бол судалгаа гарсан. Нийтдээ 2 саяга. За нийт 18 саягаа гэж бодоход манай нийт ойн нөөц одоо ой бүхий талбайн 11% нь ой цэвэрлэгээ хийх шаардлагатай байна гэсэн тооцоо гарч байна гэсэн. За энэ дээр нэмээд ер нь бол энэ ажлыг бас шууд барьж аваад одоо хийчдэг ажил биш. Нилээд нарийн мэрэгжлийн ажил байдаг. Тийм учраас Төв аймгийн 2 сум, Сэлэнг аймгийн 3 сумын нутагт наривчсан судалгаа хийгдсэн байна. Энэ 5 сумаа жишээ болгоч. Жишээлбэл энэ ингээд 5 сумын нутагт гэх чинь нийтдээ 13 сая куб метр мод байна. За нийт одоо цэвэрлэх ой руугаа очиё гэхэд бол нийт одоо талбайн бол за 33% нь замтай, 60% нь замгүй байна. Гэх мэтлэн маш нарийн. За жишээлбэл ой цэвэрлэгээнээс ямар бүтээгдэхүүн гарах гэж байна. Өөрөөр нэг талдаа бол ойгоо цэвэрлээд экосистемээ эрүүлжүүлээд авч байна те. Нөгөө талд нь бас тэнд чинь хог хаягдал гарахгүй шүү дээ. Тэр чигээрэл бүтээгдэхүүн байгаа. Ингээ бодоход нийт одоо цэвэрлэгээнээс гарах бүтээгдэхүүний жишээл 85% түлээ, 5% үрдэс, 10% хэрэглээний мод гарах нь гэх мэтлэн нэлээд нарийн. За энэ ажлыг хийхэд ямар хэмжээний хөрөнгө хүч орох уу, ямар техник хэрэгтэй гэх мэтлэн энийг ингээд үндсэндээ бидний бүтэн жилийн хийсэн ажил. Хүний нөөцийн асуудлыг ер нь хэрхэн шийдвэрлэх юм? Бас ойн нөхөрлүүдийн ажил бас заашгүй таарах баг тийм ээ. Тийм. Тэгэхээр ер нь бол ой цэвэрлэгээний ажил маань өөрөө их нүсэр ажил, 2 дугаарт мэрэгжлийн ажил. 3 дугаарт ер нь бол энэ ой цэвэрлэгээнээс гарах үр өгөөжийг одоо их олон талаас нь харж байгаа. Ялангуяа таны асууж байгаа жишээл ой нөхөрлүүд ч гэдэг юм уу, ер нь бол орон нутгийн иргэдэд энэний өгөөж хамгийн түрүүнд байх ёстой гэж бид үзэж байгаа. Ой нөхөрлүүдгээд 1000 гаруй одоо 1100 орчим нөхөрлөл байна. Эдгээр маань бол ингээ ойхон ашиг шимийг бүрэн хүртэж амжихгүй л байгаа. Ерөнхийдөө байгуулагдсан. Тэгээд л одоо явж байгаа. Тэгэхээр ер нь бол миний нэг хэлэх дуртай үг байгаа юм. Тэр нь юу гэхээр бол одоо монголчууд бол манай ойн салбарынхан бол ойгоо цэвэрлээд энэ салбар хөл дээр явснаа гэж миний ярилцлагыг бас тэгээд нэрлэлсэн байсан сэтгүүлч. Энэ маань юу хэлж яах вэ гэхээр бол ойн ангиуд гэж 32 ойн анги байна. Одоо Монгол улсад орон нутгийн төсөвт улсын үйлдвэрийн газрууд эдгээр хийх ажил бараг байхгүй шах. Төсөв хөрөнгө байхгүй. Ойн нөхөрлүүдээр 1100 орчим ойн нөхөрлүүд байна. За эдгээр маань бас би сая хэлсэн те ойн мэрэгжлийн байгууллага гэж компаниуд байгаа. Хувийн хвшлийн ашигын төлөө нэг 400 орчим аж ахуй нэгж байгаа. Эднэрт маань ч гэсэн бас нэг ажил бас бага утрах. Тэгэхээр хэрвээ ойгоо ингээд Монгол улс ингээд цэвэрлээд зөв ингээд
энэ ажлыг эхлүүлчих юм бол энэ бүгдээр ажилттай болно. Одоогийн темпээр хэрвээ хойд цэвэрлэгийн ажил хийх гэхэд бидний 100 жилийн ажил байна. За. 100 жил. Өөрөөр маш их ажил хүлээж байна гэсэн үг. Тий, асар их ажил хүлээж байна. Хамгийн хэцүү, хамгийн хүнд газар л тэр ойн одоо мод нь унчихсан байж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөөр хэлэх юм бол одоо та мэдж байгаа шүү дээ. Одоо 100-нд гал төлөе ял гэхэд та шууд нойт модоор шүдэн зураад асахгүй тий. Эхлээд галаад төлөхийн тулд уламжлалт аргаалаа бид нар чинь бол хуурай модоо эхэлж хийгээд асааж агаад тэгээд нойт модоо асаагаад тэгээд нүүрсээ асаадаг үстэй. Тэрнтэй ижилхэн ойн төмөр чинь бол хамгийн түрүүнд одоо тэр унсан хатсан тэр мод чинь бол ойн төмрийн одоо тэр шатамхай чанарыг 3-4 дахин нэмэгдүүлж байгаа байхгүй. Тэгэл эннээс ахуулаад хамгийн хэцүү хамгийн бэрх газрууд нь нөгөө унсан мод нь хатсан мод нь байж байгаа ойн төмрийг ингэж дэмжиж өгч яадаг. Шавж хорхой тэр өвөрлөх байрлах тэр нөхцөлийг нь тэтгэж өгч яадаг. Ингээд ойн цэвэрлэгээ хийхгүй нь өөрөө манай ойн экосистемд бол үнэхээр одоо хортой гэдгийг нь бас судалгаагаар гаргаад ирсэн. Ийм л ажил болоод байна. Ойн цэвэрлэгийг бас хийснээр ойн нөхөн сэргэлтээр 2-3 дахин нэмэгдэнэ гэдэг ч бас тоо мэдээ байх шиг байсан. Тэгэхээр энэ ажилтаа зэрсэж өгдөг чинь нөгөө хулгайчт маань. Тэр нөгөө одоо мод бэлтгэдэг, хулгайгаар бэлтгэдэг нөхдүүд чинь бас давхар ажилтаж эхэлнэ. Тэгэхээр энэ нүнээс эргээд сэргийлэх ажлуудыг ер нь хэрэг хийж. Та яг тэгж бодож байна уу? Яг давхар ажиллана гэж бодож байна. Тийм. Одоо байгаа юм чинь тийм ээ. Энэ ажлыг далимдуулаад нөгөө төлч бас эрчимтэй ажиллах. Би бол тэхгүй байх гэж бодож байна. Харин тэр хүмүүс ажилгүй болно л гэж би бодож байгаа. Яагаад ажилгүй болно гэж бодож байгаа юм гэхээр бол ерөөсөө манай ойн бодлого тогтолцоо маань нөгөө тийм баг хав дарах бодлого байхгүй юу? Яагаад үгээр ой их үнэтэй юм л да. Монгол орны хувьд бол Монгол улсад нутаг дэвсгэр нь том ойн баг ой өөрөө нөгөө экосистемийг тэнцвэржүүлэх усны балансыг барьж яадаг гол мөрний чинь хамгийн гол их тижэл чинь тэр ойн хөрсөн дор байгаа юм шүү дээ. Тэгтэл энэ утгаар нь энийг нүдний цэцгийн мэрт хайрлаад тэгээд ерөөсөө ашиглалтыг баг байхгүй болох ийм бодлого явуулчихсан байхгүй юу. Энэ маань эргээд ерөөсөө ард иргэдэд модны хэрэгцээ эрэлтийг өсгөцсөн. Эрэлт өндөр байх тусам үн яадаг үлээ өндөр байдаг тийм ээ. Тий. Тийм учраас ерөөсөө ойгоос мод бэлтгэхэд одоо бүх ном дүрм журмаар нь юмаа төлөөд бензин шатхуун тосоо гаргаад хүн хүчээ гаргаад ингээд ирэхэд гарч байгаа одоо өөрийн өртөг дээр 30 40 50 60% эсвэл нэг нуглаад ч юм уу одоо ашиг хийж болно да. Тэгээ 4 5 дахин ашигтай ийм өндөр үн зах зээл байж байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол зохион бол ийм үн байж байгаа. Тийм учраас энэ маань өөрөөр хэлбэл далдуур хулгайг, ойн модны хулгайг тийм одоо дэмжсэн тийм ойн бодлого руу халтраад орчихгүй юу. Тийм учраас л одоо баригдахгүй бол өндөр ашигтай учраас хүмүүс бол хулгай хийгээд тэгээ хамгийн ойр байж байгаа одоо хурж болох амархан хялбархан авч болох тэр газраас хулгайг яагаад гэвэл худлаа авахчт нь байна, эрэлт нь байж байгаа учраас. Тийм учраас одоо ой цэвэрлэгээ бол ийм хүмүүсийг ажилгүй болох ажил гэж би үзэж байгаа. Яагаад ажилгүй болох ёстой вэ гэхээр модны үн буух гэдэг. За. Тий. Модны үн 3-аас 4 дахин өндөр байгаа гэж хэллээ тий. Нэг багаар бодоход нэг 25%, 30% ч юм уу буух бүрэн боломжтой. Гэхдээ хамгийн хэцүү газараас хийн тийм ээ. Хоёрдугаарт нөгөөд эрэлтийг бүрэн хангах бололцоотой байна. Монгол улс түлээний хэрэгцээ 2 сая куб метр. Бид бүр судалгаа авсан. Аймагудаас нь судалгааг нь аваад одоо говь тал хэрийн бүсийн 8 аймаг бол жишээд ойгүй. Ой нөөцгүй. Тэгтэл тэднэрт бол 230 мянган метр куб түлээний хэрэгцээ байгаа. Хаанч тэр нь байхгүй. Тэгтэл нийтдээ 2 сая куб метрээс Монгол улсын хэмжээнд 660 мянган метр куб түлээг л одоо үндсэндээ нийлүүлж байгаа байхгүй зах зээл дээр. Тэгэхээр 3 дахин бага байна да тийм ээ. 21 гэ батхад. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол үн дахиад 3 дахин өндөр байхаас аргагүй байгаа үстэй тийм ээ. Эрэлт нэгэнд байгаа юм чинь. Тэгэхээр түлээний хэрэгцээг бид нэр одоо яг 660 мянган метр кубээр ботход бидний 100 жил төлөх төлөө тэнд хэвтэж байгаа. За 2 саяын хэрэгцээтэй бүгдийг хангая гэж ботход те одоо 64 сая куб метр модоо гэх чинь бидний одоо 30 жилийн
хэрэгцээ байна уу тийм ээ. Миний яриад байгаа зүйл нь юм л дээ, нөгөө чон борооноор гэдэг шүү дээ. Тийм. Ажил эхлэхдээ зэрэгцээд нөгөө муусаж бас нөгөө муу арга хэрэглээд зэрэгцэн шүү дээ, тийм ээ. Тэрнээс яаж хамгаалах вэ? Тэр хамгаалтыг юу хийж? Тийм, тэр тал дээр бол бид нар бас бодож байгаа тийм гарахыг үүсэхгүй тийм ээ. Ер нь бол алсуур аваад саяны миний хэлсэн эффект үзүүлнэ. Зүгээр яг энийг далимдуулаад оруулж ирэх барих эдгээр асуудал эдгээр гарч болцсохгүй байгаа. Тэгэхээр бид нар орон нутгийн иргэдтэй сайн хамтарч ажиллана. Ой нөхөрлүүд гэдэг чинь бол ойгоо хариуцж байгаа хүмүүстэй. Тэр хүмүүс маань бол өөрсдийн татан оролцуулаад ирэхээр тэр хүмүүсийн маань хяналт шалгалт нэмэгдэн орон нутгийн засаг захиргааны хяналт шалгалт байгаа. Засгийн газрын тогтоол дээр бүр энийг зориуд одоо ой бүхэн аймгийн аймаг сумын засаг дарга нарт гээд бүр зориуд үүрэг даалгавар өгсөн байж байгаа. За манай ой судалгаа хөгжлийн төв энэ ажлыг гартан зохион байгуулна. Тэгэхээр одоо ой цэвэрлэгээнээс гарсан бүтээгдэхүүнийг арай өөр маягаар ялгаруулж одоо тэмдэгжүүлэгч байдгийн юм уу, зөөх, барих, машин тэрэгний асуудал эдгээр жижиг сажиг ийм зохицуултын юмнуудыг бол зайлшгүй хийн. Түүнтэй зэрэгцээд манай яамны дэргэд энэ хууль бус мод бэлтгэлтэй тэмцэх тасаг гэж байгаа. Тэр тасгаа бид нар ой судалгаа хөгжлийн төвд энэ ой цэвэрлэгээтэй холбогдуулаад тийш нь шилжүүлсэн. Тэгэхээр тэр тасаг маань бол байнгын явуулын эргүүлэлт хориул хийж одоо төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулж ер нь бол энэ ойн хулгайтай, модны хулгайтай тэмцэх ажлыг бол бүр эрчимжүүлнэ. За мөнгө цаасан ч гайгүй болж ирж байгаа. Тэгээ ийм маягтай сая бас Монгол улсын ерөнхийлөгч бас санаачлаг гаргаад манай яам эднэр бол тэрэн дээр нь бас идэвхтэй оролцсон. Тэгээд засгийн газраар сая дэмжигдээд гарчих шиг боллоо. Тэгэхээр хууль бус мод бэлтгэлтэй тэмцэх асуудлаар бол нэлээд хатуу ийм одоо юу хэмдэ арга хэмжээ тийм ахвар чиглэл гарч байгаа. Ерөнхийлөгч зарлиг гарч байгаа бол энэ хууль мэд хэрэгжиж штэ. Ер нь бол хуулинд байж байгаа одоо тэр хууль бусаар мод бэлтгэсэн тэр техник хэрэгслээс ахуулаад машин тэргийг хүртэл хураах асуудал бол байж байгаа. Энэ хэрэгжиж өгдөггүй байхгүй юу. Тэгэхээр энийг хялбархан тэр мэдээсэн иргэнд нь одоо маш хурдан урамшууллыг өгдөг. Тэгтээ өгөхдөө бүр одоо ерөнхийлөгчийн санаачлага бол нилээд одоо баг тэр юм одоо баг 100% ч юм уу 50% ч юм уу өгчий. Одоо манай байж байгаа хуулиар бол 15% гээл араас нь хүн яваад тэгэл хизээ гарах юм мөнгө заасна гээд амар зовлонтой тийм систем байгаа байхгүй. Одоо нөгөө хулгай мод тэрсэн жолоочийн эрхийг нь хасаад нөгөө машин унааг нөгөө улсын орлогод хэвээр хуулинд заалтан байж байгаа. Гэхдээ тэгсэн тохиолдол юу хэрэг байх вэ? Байхгүй. Ягаад хэрэгжихгүй байхгүй юу? Ягаад хэрэгжүүлдэггүй? Хэрэгжихгүй байгаа учраас өөрөөр хэлбэл хэрэгжих механизм нь бас нэг талаасаа болохоор за яг одоо хууль эрх зүйн талаас бахан тодруулах бас юм байгаа юм билээ. Ер нь зүгээр ганц нэг хураагаад авсан тэгээ шүүхтэр очиод унаад тийм ээ хүний хувийн өмчөнд халдлаа малдлаа гэд тэр зохицуулт тийм байгаа юм байна. Хоёрдугаарт нь болохоор бол энийг хэрэгжүүлдэг механизм буюу төрийн байгууллагуудын үүрэг хариуцлагын тогтолцоонд байхгүй. Энэ мэрэгжлийн хяналт энийг хийдэг. Байгаль орчны салбарын одоо бид мэтэнд бол хүнийг торгох юм ин хурааж авах тийм бол торгох юм ирэх байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол нөгөө байгаль орчны төрийн хяналт маань мэрэгжлийн хяналтад байсан. Одоо энэ маань эргээд яамдаа ирэх чиглэл рүү явж штэ өөрчлөлт. Байгаль орчны яам чи ер нь энэ хяналтын үргэлж хэрэг гүйцэтгэдэг вэ? Байхгүй шүү дээ. Тэр чинь бүгдийн байсан имийг нь кат гэж аваад мэрэгжлийн хяналт дээр пест гэж тавьсан байхгүй юу. Ер нь бол дэлхийн нийтээрээ болохоор ард иргэч гэсэн ерөөсө байгаль орчны яамыг хяналтын яам гэж шаарддаг. Ерөөсө байгаль орчны талаарх төрийн заягдмал үүрэг функц бол хяналтын функц байхгүй юу. Гэтэл одоо тийм ирэх байхгүй. Байхгүй. Тэгэхээр одоо энэ ирж магадгүй сая төрийн хяналтын тухай хууль ямар нэрээр оров доо сая засгийн газраас их хурлд өргөн баригдсан. Тэгэхээр энэ хуулийн одоо заалт хэрэгжээд батлагдаад ирэх юм бол байгаль орчны хяналт маань яамдаа эргэж ирнэ. Бид орон нутгата одоо байцаагчтай болно. Асуудал арай өөр болох бах. Тэгтээ бүхэлдээ эргэж ирээгүй бас манад байсан. 2002 онд катка тастад аваад явсан хүнтэй хөрөнгөтэй үүрэг функцтэй тастад аваад явсан юм маань нэг хэсэг нь одоо мэрэгжлийн хяналтын одоо суурин дээр үлдэх байгууллагад үлдчихэж байгаа. Тэр нь болохоор орчны хяналт нь үлдчихэж байгаа. Байгалийн нөөцийн хяналт нь манай яам дээр хичээл рүү явж байгаа. Бид бол бүгдийг авъя гэсэн ийм одоо юутай байсан, саналтай байсан. Тэгээд ер нь бол хүний эрүүл мэндтэй холбоотой юм аа бол мэрэгжлийн хяналтынхаа одоо байгууллагад одоогоор байж байгаа тийм ээ. Энэ байгууллагад үлдээх зүг юм аа гэсэн. Хэрэгжих механизм нь байдгүй, хэрэгжих тэр боломж бололцоонд байдгүй тэр хуулиудыг яах вэ?
Гэхдээ одоо тэрийг чинь өөрчлөлгүй яах вэ? Ер нь бол өөрчлөхөөс өөр арга байхгүй. Зүгээр сая бол та бүхэн яриа мэрэгжлийн хяналт руу ингээ халтраад орчлоо л да. Яг үнэн хэрэг дээрээ ингээд төрийн хяналтыг бүгдээрингийн нэгтгээд нэг ингээд нэг том байгууллага гаргаад энийг өвчтөе болгочихъя л гэж ботсон чинь тэгэл болсонгүй шүү дээ. 2002 онд за 3 онд өөрчлөлт хийгдсэн. Тэрнээс хойш 10 жил яваад энэ болохгүй байна гэдгийг л харлаа шүү дээ. Тэгэхээр одоо бодлогоосоо салсан бодлогын хэрэгжилтээсээ салсан хяналт гэдэг юм бол юу ч биш байдгийм байна. Өнөөдөр барилга одоо бүх салбар шүү дээ. Мэргэжлийн хяналтын асуудал бол болсонгүй шүү дээ, тий. Тэгэхээр бол одоо энийг өөрчлөлт ихнээсээ явж байна. За баярлалаа их үзэгчдээ. Би өнөөдөр байгаль орчны хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга Батболттой ярилцж байгаа. Тэгэхээр хулгайн модны одоо талаас илүү ихэнх хувь нь нийслэлийн ногоон бүсэд одоо байдаг гэдэг мэдээлэл байдаг. Тэгэхээр энэ 7 хэдэн орны дараа төрийн нарианаас л авлаа. Хамт та бүхэндээ баярлалаа. За би өнөөдөр байгаль орчны хөгжлийн яамны төрийн нарийн бичгийн дарга Батболттой ярилцж байгаа. Үнэхээр одоо хулгайн модны асуудал хаана мэнэ үгүй нийслэлд байна гэдэг мэдээллийг мэрэгжлийн хүмүүс өгдөг л дөө. Гэтэл нийслэлийн бид ч гэсэнтэй ойтой ногоон бүстэй ийм сайхан газар нутагт амьдрмаар штэ. Энэ асуудал дээр нийслэлтэйгээ та бүхэн яаж хамтарч ажилладаг юм? За нийслэлийн мэрэгжлийн хяналттай голцоо энэ тал дээр хамтарч ажиллаж байгаа. Ер нь бол иргэд бол энийг байгаль орчны яам хариуцж байгаа. Байгаль орчны яам энийг хийх ёстой л гэж ойлгодог. Биднийг ч хүртэл одоо Twitter, Facebook юу гэдгийг те мэдээллийн хэрэгслэр бол иргэд банк мэдээлэл өгч яадаг, энийгээ тэгээчгээ саналаа өгч яадаг. Гисэн хэдий боловч яг өнөөдрийг хүртэл яг эрх зүйн орчингоор бол хяналтын асуудал маань мэрэгжлийн хяналтын газар байгаад байдаг. Таны хэлж байгаатай бол би 100% санал нийлж байгаа. Тэр нь юу гэхээр бол өнөөдөр яг нийслэл Улаанбаатар хотыг тойрсон за нэг 150-аас 200 км орчим энэ радиус дотор л хамгийн их хулгай мод байх юм. Тэгэхээр энэ бас юутай холбоотой вэ гэхээр хаана тэр имийг нь худалдаж авах эрэлт хэрэгцээ байна вэ гэдэг юмтай л холбоотой байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо нийслэлийн олон одоо 7-8 одоо модны зах дээр тэрийг авцар зарж जैन шин тусгай бүр одоо сүлжээ бий болчихсон байна. Бүлэг бий болсон. Тийм бүлэг одоо тэгэл цагдаа мэрэгжлийн хяналтынхан улсын байцаагчд манай одоо байгаль орчин чиглэлийн юу байгаль хамгаалагч тэгээд хууль бус мод бэлтгэгч тийм бүхэл бүтэн сүлжээ бий болцсон байгаа. Бид нэр энэ салбарт бас өнгөрсөн жил одоо цагдаагийн ерөнхий газрын харьяа байгаль орчны гэмт хэргийн эсрэг тэмцэх одоо 1-2 хилцтэй бол хамтарч ажилласан байгаа. Тэгээд нэлээд ажлын юмнууд одоо илрүүлэгдээд явж байгаа. Ер нь бол энэ дээр бас томоохон цохилт хийхээс аргагүй ийм байдал үүссэн байгаа. Тийм учраас энэ тал дээр бол байгаль орчны яам бол бас чадах хэмжээгээр энэ мэрэгжлийн хяналтад байдаг гэдээ бид нар бас зүгээр суусангүй те гол одоо хулгай мод орж ирдэг цэгүүд дээр одоо жишээлбэл би одоо тэрийг хэлхээ байли одоо камерууд байгаа. Камераас дээр өргөжч магадгүй тийм үү? Камерууд байгаа. Тодорхой харуулууд бас гаргасан байгаа. Тэгээд захууд дээр камерууд байгаа. Тийм учраас тэгээ хөдөлгөөнд эргүүлийнхэн явж байна. Мөн одоо бид нэр хүмүүсээс мэдээлэл аваад шуурхай ажиллаж байна. Яаман дээр бүхэл бүтэн камера хянаад одоо сууцгааж байна. Тэгэхээр иймэрхүү маягаар бол тэмцэж байна. Тэгэхдээ бид энийг одоо юу гэж хэлэх юм бэ? За ерөөсөө л ингээл одоо хүчээр захиргааны аргаар энийг ингээд болиулна гэхээсээ илүү тэр эрэлтийг бууруулах замаар энэ хулгай модтой тэмцэх. Энэ нь бол нөгөөдх үндсийн суулгахгүйгээр дээдхийн ингээд аваад байна гэсэн үг шүү дээ. Одоо битүүри ярьж байгаа захиргааны арга бол миний яриад байгаа тэр эрэлтийг бууруулах гэдэг маань одоо тэр энэ болохгүй байгаа хогийн урмлыг үнцээр нь сугалж авна гэдэг маань бол эрэлтийг бууруулах. Өөрөөр ард иргэдэд мод хэрэгтэй байна уу? Хэрэгтэй байна. Түлээний модч хэрэгтэй байна, хэрэглээний модч хэрэгтэй байна, үйлдвэрлэлийн модч хэрэгтэй байна, үүтсч хэрэгтэй байна, модон түүхий хүртэл хэрэгтэй байна. Бид бүх юмыг одоо тэр нөгөө мебель зэбэл одоо тэр бүх имиж гаднаас авч जैन тийм ээ өөрсөндөө хийхгүй байна. Үр засагч чинь Улаанбаатар хотын агаарын бүртлийг бууруулъя гэхэд чинь шахмал төсний 27 үйлдвэр байна. Тэднэрт нийтдээ Монгол улсад 800 мянган тонн үрдсний хэрэгцээ байгаа. Жилд ерөөсөө 12 мянган яг л үрдс нь олдохгүй тийм. Тэгээ ийм их олон хэрэгцээ байгаад байхад тэрийг нь хангах тал руу төр хийжээж нөгөө саяны тэр хууль бус мод бэлтгэл цэцгэлдэг тэр хөрс байхгүй болно. Тэр одоо энэ ажлыг ойн цэвэрлэгээр хийх гээд байна да.
Энэ ажил бол ойн цэвэрлэгээс одоо үрдэсч гарна, хэрэглээний модож гарна, түлээж гарна, хэрвээ ингээд одоо энийг нэгдсэн журмаар ингээд манай ой судалгаа хөгжлийн төв орон нутгийн байгууллагуудтай хамтраад бэлтгээд ингээд явхад бол бид нар говийн бүсийн хүртэл говийн бүсийн 8 аймгийн тал хэрийн бүсийн 8 аймгийн түлээний хэрэгцээг хүртэл хангана гэж байгаа. 2016 он гэхэд. Тэгээд нийслэл Улаанбаатар хотыг хамгийн ихэнд одоо энэ жил бол бид нэр 21 мянга талбайд цэвэрлэгээ хийн. Саяны хэлсэн Сэлэнг аймгийн 3 сум, Төв аймгийн 2 сум, нийтдээ 5 сумын нутагт ингээ хийхэд Улаанбаатар хотын нийт түлээний хэрэгцээ 540 мянган метр куб. Энийг бид нэр хангахад өөрөөр хэлбэл түлээ хулгайлдаг асуудал байхгүй болно. Яагаад гэвэл тэр байхгүй болно гэж үзэж байгаа бид. Та тавч хариулдаа нөгөө хинтэд орондод одоо ингээд ойн бүстэй нутаг орнуудад байдаг шиг ойн нөхөрлүүдийн нийслэлийн ойр орчимд юу хэрэг юм? Бага. Энэ дээр ер нь бол зөвхөн би яг нарийн тоог нь хийдэг байна. Одоо жишээлбэл саяны 5 аймгийн нутагт чинь 5 сумын нутагт 55 нөхөрлөл байлуу да. Тий. Та өөрөө бас биологийн мэргэжлийн хүн тийм ээ, дагалгачны мэргэжлийн хүн. Засагт орж ажиллаагүй байхдаа та бас төрийн бас байгууллага толгойлоод тодорхой хэмжээний ажил хийж исэн. Энд төр хувийн хвшлийн түншлэл заашгүй өндөр хэмжээнд байх ёстой гэдэг асуудлыг их ярьдаг байсан. Өөрөөр хэлбэл төрийг тодорхой хэмжээнд маш ихээр шүүмжилж ажилладаг байсан. Яг одоо ингээд төрд оролцоод, засагт оролцоод ингээд одоо хамтраад ажиллаж байхад төр хувийн хвшлийн түншлэл юу ямар хэмжээнд байна гэж та дүгнэх вэ? Та одоо иргэд нөө төрийн бус байгууллагуудад тодорхой хэмжээний тийм ээ ажил дүргийн хуваарай хамтарч гэрээлэн гүйцэтгэх боломжийг ер нь хэрэг гаргаж өгч байна. Тэгээ одоо задансан газар л майжж байна. Би одоо 2 чиглэлийн асуучлаа. Тэгэхээр за төр хувийн хвшлийн түншлэл бол манай салбарт хамгийн их байх хэрэгтэй байна гэдгийг би ойлгосон. Тэгээд өнгөрсөн 11 онд одоо миний нэг хийсэн том одоо миний ч байх уу би удирдаад чиглүүлээд манай яамныхны хийсэн нэг том ажил бол ногоо хөгжлийн түншлэл гэсэн хамгийн сүүлд одоо үндэсний форум, үндэсний хилцүүлгээр чуулганаар төгссөн ажил байгаа. Тэгээ манай салбарт чинь бол нийтдээ 1100 орчим одоо байгаль орчин чиглэлийн мэргэжлийн яг эрх авдаг тийм биднээс эрхийг аваад үйл ажиллагаа явуулдаг компаниуд байдгийг. Тэгээ энэ дээр нэмэд бид нар чи ногоон хөгжил рүү шилжих гээд байгаа үстэй тийм ээ бүр яамаа хүртэлтэйгээ нэрлэлсэн шүү дээ. Тэгэхээр энийг хэн хийдэг юм бэ гэхээр тэр ногоон хөгжлийн чинь тэр имийг бүгдийг хувийн хвшил хийдэг юм билээ. Ерөөс төр хэрвээ энийг чиглүүлээд бодлогоо гаргаад юмаа тодорхой болгоод өгөх юм бол тэрийг хувийн хвшлийнхэн ёстой элбэг юм шиг хийнэ. Тэгэхээр энийг бид нэр гадныч маш олон туршлагын хүмүүдийг харлаа, өөрсдөө ч дотроо ярьлаа. Тэгээд 11 удаагийн том хилцүүлэг зохион байгуулж иж бид нар 11 сарын 26-нд ногоон хөгжлийн түншлэл үндэсний форум зохион байгуулсан. Одоо яг энэ ажлаа үргэлжлүүлээд бид нар форум зохион байгуулаа хаяггүйгээр дахиад би ажлын хэсгийг ахлаад одоо хувийн хвшлийг хамтраад ажиллаж байгаа. Хамгийн эхлээд төрөөс хувийн хвшлийн ялангуяа байгаль орчны салбарын ялангуяа ногоон хөгжлийн салбарыг хөгжүүлэхэд саад болж байгаа тэр саад гохтыгээ юу гэдгийг тэр юм арилгах тал руу. Тэгэхээр нөө тусгай зөвшөөрлүүдийн асуудал байна. Тэгээ тусгай зөвшөөрлүүдийг одоо хялбархан олгох. Одоо бид нар бол энэ хүрээнд тусгай зөвшөөрлийг цахим хэлбэрээр олгодог болъё гэж байгаа. Тэгээд тэрэнд үйлчилж байгаа төрийн албан хаагчдыг хүртэл үнэлгээжүүлэе гэж байгаа юм. Ингээд хүнээс баг шалтгаалсан хамгийн түрүү хувийн хвшлийн үйл ажиллагаанд саад болж байгаа тэрийг нь арилгая. Тэгээд зарим нэг тусгай зөвшөөрлүүд хэрэггүй юмнуудыг одоо шаардлагагүй юмнуудыг хүчингү болгоё. Зарим нэг тусгай зөвшөөрлүүдийн мэргэжлийн холбоотод нь шилжүүлье. Тэгээд төрд үлдэх нь үлдээ. Үлдэхин дээрээ бол бас одоо байх ёстой юм нь бол байх хэрэгтэй, хатуу чанга байх ёстой. Ялангуяа одоо химийн бодисын тусгай зөвшөөрлж гэдэг юм уу, тийм ээ? Байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээч гэдэг юм уу. Энэ салбар дээрээ бол бид нэр бол ноцтой чанга байна. За ийм маягаар бид нэр хувийн бизнес төрөөс ингээд дарамт учруулдаг юм байхгүй болгоё. Нөгөө талд нь хамтран ажиллах маш олон хэлбэрүүд байна. Концессийн хэлбэр байна, гэрээний хэлбэр байна, лизингийн хэлбэр байна, хамтарсан компани гэдэг. Энэ бүх одоо менежментийг шилжүүлэх гэдэг юм уу. Энэ бүх хэлбэрүүдийг байгаль орчин салбарт хөгжүүлэе гэж явж байгаа. Жишээлбэл би ганцхан жишээл улсын тусгай хамгаалалттай нутаг гэж Монгол улсад бол 99 улсын тусгай хамгаалалттай газар байна. 99 улсын тусгай хамгаалалттай газар бүгд улсын нуруунд дээр жилд 10 гаруй тэрбум төгрөг зөвхөн урсгал зардал. Тэгээ хөрөнгө оруулалт хийдэг. Тэгтэл 10 гаруй тэрбум төгрөг. Энэ чинь зөвхөн хүмүүсийн цалин байхгүй юу? Тэгтэл энийг бид нэр яагаад жишээлбэл аж ахуйн нэгж байгууллагад аяж жуулчлалынханд өгчөөд бид зүгээр л одоо тэнцэнээсээ баг төрөөсийн төлбөрийг аваатч байдаг юм уу? Үгүй ядаж тэр тэрбум төгрөгөөр сургууль цэцэрлэг барьж аж болох байхгүй юу те? Ийм ажил за бүгдийг биш юм ахад манад одоо хустайг өгсөн жишээ байна.
Зүгээр төрийн бас байгууллагад гэсэн. Өнөөдөр хустай шиг одоо байгаль орчныхын асуудал нь шийдэгдэж байгаа усын хамгаалалтын газар байхгүй шүү дээ. Энэ хүмүүст өгөөчтэй байна, аялал жуулчд. Ийм маягаар бид нэр шилбэл маш их өргөн боломж байгаа байхгүй юу? Төрийн ачааг хөнгөлөөд хувийн хвшлэр хийх. Одоо хог хаягдлын асуудал байна. Улаанбаатар хот хогтой байна. Энийг жишээлбэл хувийн хвшлийг бид нэр яг гаргаж өгөөд концессор хийлгэхэд бол Улаанбаатар хотод хог олдохгүй бол. Жишээлбэл Шведэд би өнгөрсөн жил одоо очиход маш олон хогны үйлдвэртэй хог нь олдохоо болчиход гаднаас хог импортоор авчих шин. Тэгээ боддоо. Тэгэхээр бид одоо жишээлбэл энэ бохир усны асуудал нөгөө цэвэрлэхтэй энэ гих мэтлэн маш олон асуудлыг хувийн хвшлэр рүү чиглүүлэх боломжтой байгаа. Бид их том төлөвлөгөө гаргаад явж байгаа. Би ахлаад явж байгаа. Энэ салбарт бол бид нэр эмхийн эцсийн эцэст хэлэхэд төр хийдэг юм байна. Энийг бол хувийн хвшил хийн. Төр бол мөн менежер, мөнгө бараг хэрэггүй байгаа шүү. Тийм. Би тэрийг ойлгосон учраас би энэ салбарт одоо ингэж ажиллаж байгаа. Энэ бол одоо бас одоо магадгүй зүгээр автор маягаар ч гэдэг юм уу намайг ойлгоход энэний төлөө одоо сэтгэл зүрхээ зориулаад ингэж хичээж яваа хүн бол муу юм аа. За баярлалаа. За. Та тэрийн цаг дуусчлаа. Тэгэхээр ер нь төрийн бас байгууллага өнгөрсөн байна шүү дээ. Тий. Төрийн бас байгууллагуудад мэдээж түншлэлийн ажил та сая ерөнхийдөө ажлыг хамтрах ёстой байна, хийх ёстой байна гэдэг юм байна. Төрийн бас байгууллага гэдэг нь бол бас арай өөр ойлголт юм. Нийгэмд үйлчлдэг төрийн бас байгууллагууд чи одоо нөгөө манай энэ жагсдаг барьдаг одоо тэгэл хууль муулийн юмд оролцдог. Бид нэр энэ салбарт бас нэлийн том бодлого баримтлаад ажиллаж байгаа л да. Тий. За би өнөөдөр байгалийн нохоо хөгжлийн яамны төрийн нэрмжийн дараа Батболготой зөвхөн одоо ойн цэвэрлэгээ болон за хулгайн бодны асуудлаар хэрхэн ямар ажил хийж байгаа вэ гэдэг талаар ярьсан. Үнэхээр бидэнтэй ярилцах асуудал байгаа. Өөрөөр хэлбэл бол нийслэлийн энэ бохир усны асуудлыг яаж шийдвэрлэх ёстой вэ? Унтны усгүй болох гэж байгаа энэ цаг үед бид яах ёстой юм бэ? Эргэж нөгөөд цэвэрлсэн усаа ашиглах энэ боломжийг ер нь хэр ирж хайж байгаа юм бэ гэх мэт маш олон сэдвүүрээр ярилцах байсан боловч та тэрийн цаг өндөрлөө. Гэхдээ дараа та бүхэн боломж олдох байх гэж бодож За байна. баярлалаа. Анхаарч үзүүлэгч та бүхэндээ баярлалаа. Миний өнөөдрийн зочин байгаль орчны нохоо хөгжлийн яамны төрийн нэрмжийн дарга Батболд байлаа.